За, өнөөдөр ингээд бид нар бас энэ засгийн газрын оруулж ирсэн бүтлгүү төсвийг ерөнхийлөгч хориг тавьсны дагуу тэрийг засах гад, янзлах гад яваад байгаа. Тэгээ яг энэ эртсийг би хараа сууж байна. Засгийн газрын бүтлгүү юм шүү дээ. Тэгээ ингээд өнөөдөр ингээд харахтаа 12 13 сайд нь алга шүү дээ. 13. Гөө би тэгээд, за, би таныг хэлчихье. За, Дэлгэр сайхан гишүүн сайд байгаа юм байна. За, хэлчихье таныг. Гөө, за, ингээд Батсуур байгаа юм байна. Тэгээ бусд нь. Бусд нь алга ба шүү дээ. Та хоёр, та гурав юу? Нэрийг чи хэлэхгүй. За, ингээд бусд нь алга ба шүү дээ. Ингээд энэ эртсээ сайжруул ой. Засгийн газрын ажлыг хийх гэж бид нар ядж байна. Хамаг цагаа алдаж байна. Өчнөө олон одоо том том төслүүдийг, тэрний хөтөлбөрүүдийг, гэрээнүүдийг оруулж ажиллаа хиймээр байна. Тэгээ одоо ингээд сайдар нь өөрсдөө алга болчдөг. Тэгэл нэг том том юм ярьсан. Тэгэл цаагаараа дандаа ерөөсөө энэ төрийн ажил явдггүй, хамтарсан гिचээд дандаа энэ одоо ерөнхий сайд нь хамтраад, энэ их хурл нь хамтраад яваад шиг байгаа. Гэтэл доогоороо хаданд шотнд бүгдээрээ дунд уруугаа өгчөөд мэ. Та нартай хамтран гэж байхгүй шүү гэд бүгдээрээ ийм байдалтай сайд нар нь, тэр төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар нь, тэр Эрдэнэс эмжээл нь бүгдээрээ ийм байдалтай байна шүү дээ. Тэгээ өчигдөр тэр мөнгө сайхан надтай яаж ярьж чинь хардаа. Бүр одоо бүр нэг юм өөр идэж жуугаад юм хүмүүн ингээд тулцсан, бүр нэг баяжцсан нөхдүүдийн янз шал ондоо байх юм аа.